Тинк, Tinker Bell. Чи байна уу? Бүгд явчихсан уу? Явцгаая, миний. Ингээд л боллоо. Туулайхан минь, чи Шанхайд очоод төөрчихнө шүү дээ. Like that. Шанхайн Диснейленд явцгаая, залуусаа. За, очиж байна, очиж байна. Сэрээрээ, сэрээрээ. Гайхалтай. Алив ээ, явцгаая бүгдээрээ. Явцгаая. Маугийн цаг ирлээ. Бид Шанхайд уулзах гэж байна. За, ойлголоо. Тэнд уулзацгаая. Дээшээ, дээшээ. Ус уумаар байна. Үгүй ээ, үгүй. Сайн уух цаг алга байна шүү дээ. Oh, ah. Чапиуюс, Боулиус. Зөөгчөө, хүлээгээрэй. Миний малгайнд загас байна. Доошоо буулаа. Цахилгаан шатаа барьж байгаач. Шанхайн Диснейленд үнэ нь хэд болж байгаа юм бол доо? Хөлдөө минь JTC-гээр аялаач. Шууд нислэгээр явсан дээр үү эсвэл мэдээж шууд нислэгээр сүнх гээд оччихно шүү дээ. Хамаагүй хямд. Миний царай хөгшөрсөн ч гэлээ. Би үүрд хүүхэд хэвээрээ байх болно. Явцгаая, гөлөгнүүдээ. Нислэгээсээ хоцрох нь байна шүү дээ. Баярлалаа. Цахилгаан шатаа байлгаж байсанд би ч бас Шанхай руу явах гэж байна. Хөөй Макс, Эрик, нохойгоо барьж байгаарай. Явах боллоо. Баярлалаа. Хийсэн бүхэнд тань. За, бүгдээрээ ийшээ явнаа. Өө, Ральф, чи зүгээр үү? Хэзээ ч ийм сайн байсангүй ээ, Гарфилд. Би ч ёстой тэнгүүдээр хүрээлүүлж. Микки Маусыг бол та л сайн мэднэ. Одооны хүүхдүүд бол TikTok, YouTube, Roblox-ын үеийнхэн. Тэднийг дэлгэцнээс салгаж жинхэнэ вау гэж уулга алдуулах газар байдаг. Шанхайн Диснейленд. Энэ бол зүгээр нэг парк биш. Энэ бол адреналин жинхэнээсээ мэдрэгдэх тоглоомууд, орой бүр кино шиг тасархай гэрлэн шоутай. Стори хийхэд шүүлтүр хэрэггүй орчин. Хүүхэд ч том хүн ч дахин нэг сууя гэдэг газар. 4 өдөр 3 шөнө. Та ажлаа мартна, хүүхдүүд гар утсаа мартна. Шууд нислэгтэй, ядраахгүй, аялын даатгалтай, санаа амар, унаа хөтөчтэй, очоод будлахгүй, бүгд зохион байгуулалттай. Суудал үнэхээр цөөхөн үлдсэн тул одоо шийд. Шанхайн Диснейленд стори биш, бодит адал явдал.